Талын Монгол байгаль их бүтээв. Чиний нас нь хэд болж байна? 38 настай, 155 килограммтай. Ийм сайхан энэ борцтой шөл. Чиний аянаа чилээ гаргана. Энэ аргалын цог дээр ийгээ тавьчихна. Талын Монгол нэвтрүүлэгт маань Халимаг улсын гавьяат жүжигчин, дуучин Гарьяан Лижээ маань оролцож байна. Сайн явж ирэв та. За, мэдээ зүгээр халуун мэндэн авч ирэв. Халимаг газараас зүг та нарт халуун мэнд. Чи Халимагийн аль аймгийн? Баг дөрөвд. Баг дөрөвд. Бас мудай анги. За, холын гийч. Лижээ дүүдээ би нэг сонин юм сонирхол юм. Одоо ийгээд энэ талын Монгол гэж ачта ковид ийм сайхан юм гэж. Чамд би зөвхөн нэг энэ нэгийг л чанаж өгч байна. Энэ 11 төрөл байна. А энэ одоо хаа ч ингээд хаа явсан ч одоо энийг ингээд чанаад идэж болж байна. Тийм. Энэ савлгаа нь одоо энэ сав нь ийм гарсан болж байна. Одоо энэ дотор одоо олон амьтан бас халиаж байна. Зөвхөн гоймон гэж бодож байгаа. Гүа. Энд луувантай байна. Луувантай. Аа, тутархтай байна. Цагаан будаа. Тутархтай байна. Гурвалжин будаатай байна. Ясны шөлтэй байна. Өндөгтэй байна. Хунчиртай байна. Ингээ 11 төрөл ийм. Одоо энэ халимаг олон амьтас хичнээн дайл нолдон гэв. Тэр французын дайнд оролцлоо. Тэр фашист немец нар 22 герой Халимагаас. 22 баатар. Баатар. Төрсөн болж байна. Одоо энэ юу нэг Германы дайнд. Монголд ирээд чамд ер нь юу бодогдсон? Оо, цуг юм нанд таасагч байна. Монголд. Удаан баймаар байна. Аа. А? Чамд энд гэргэн аваад өгнө. Үгүй, гэргүй. Чамд гэргэн байна? Байна. Аа. Гэргэн байна. За. Халимагт байна, гэргэн байна, хоёр хэвэн байна. Чи гэргэнгүй байсан болохоор чамд гэргэн авч өгөөд энэ нуурын дахиад нэг гэргэн авчих хамаагүй. Шөлөө нэг үзье. Аа. Борц гэж байна уу Халимагт? Борцолсон махан байна. Борцолсон махан. Байна. Аа, за. Үхрээ. Үхэр хойно. Аа. Халимагт байдаг борцтой ижил байна уу? Үнэр. Байна. Бүхэл борц ижил болох. Тийм үү? Тийм ээ. За, хоолоо нэг хутганы когшин нээж, когшин аав нар гуяртай шөл гэнэ үү? Махан гуйрдагаан гэж байна. Махан шөлдагаан, махан гуйрдагаан гэж байна. Аа. Кюр. Кюр байна, хурсан махан байна, боорцог бойрог байна. Бөөрөг гэж одоо буузыг. Бууз. Хамгийн дуртай хот. Хамгийн дуртай чан чиний юм. Мм. Туйлаа. Хайлжирнэ жангара. Багнаста жаңгырчыныр бас байна одоо. Халимгар келет. Төрскүн келен сергегат. Аха. Халимыг дууган, уту дууган дуулат, жаңгыран дасат. Миний көгшүнэ ээж келжене. Наран ирэх санаан байна гинэ. Наран. За. Ода 96-та. 96. Бас дудуулдук. Би бичик насавын ээж тахамдан явдаг билав тэр нар болгонд. Тэгээд дууган дуулдаг. А би бичгэн цагтаа нэг дангийн ээжтэй явлав. Одоо тэр дуунуудаас нэгийг дуулж болно уу? Сэрэгэ тухым таранза цоварда доран тавашана цам хүнгриген аясадан цогаран шәргәдә мордия цам хүнгриген аясадан цогаран шәргәдә мордия Ғырвылдад явосым өртә церектен ғавышын зередім ташыны Ғалын екі аюладын Германия нохасла чаучалдыла Галын екі аюладын Германия нохасла чаучалдыла Дәні туску дунын. Цэрэг тухумтай аранзал. Цэрэг тухумтай аранзал. Одоо моряг хэлж байна. Аранзал моряг. Э. Цуварда доран тавшана. Цуварда дорон тавшна. Одоо ингээд цогцоод ингээд Тий. Одоо хүчтэй. Цаам хүнгэрийн аястан. Цагаан хүнгэр. Цам хүнгэрэг. Цам хүнгэрэг. Аа. Кенгэр гэж хэлнэ, тийм ээ? Аястан. Цан хүнгэрийн аястан. Зугааран шаргад мордия. Аа, одоо кенгэрэг дэлдэж байна, тийм ээ? Тэгэхээр одоо шаргиад гэдэг чинь одоо зүгээр ингээл олуулаад ингээл одоо бушуу мордож ийн гэсэн үг байна шүү дээ, тийм. За тэгээд арын Гурвалдаад явсан морьтой цэрэгтэн. Гурвалдаад явсан, гурвлаад явсан морьтой цэрэг. Ой. Гурвалдаад явсан морьтой цэрэгтэн гавшин зэрэдэм тавшна да, тавшна. Ааха, тавшна, таваргана гэсэн утга орж иж байна, тий. Гавшин зэрэдэм. Гурвлаад явсан морьтой цэргэнд гавшин гавшгаа, одоо гавшгаа зээрд маань тавшна. Тэн дотор ингээд тавшаад онцгой байна. Галын iki аюулдын тогтож ядж гин гэсэн үг байна. Тавшна гэд. Галын Галын iki аюулдын галын их аюулт Германия нохасла чавцлав. Герман нохойнуудыг чавчлаа. Яалтчгүй дайны дуу байлаа. Аа, янз юм болж. Хүү. Амтахан. Амтайхан. Халимгтай үзүүлэх хэрэгтэй халимг улсад. Ааха. Би аваад удна. А? Би аваад удна. Хамдаг цугтан аваад удна. Э. Явахым. Энэ бусад одоо энэ бэлэн хоолнууд байна. Тэр химийн хор болж байна. Энэ бол одоо эко. Тэгээ чамайг энэ сайхан байгалийн, цэвэр байгалийн Монгол шөлөөр дайлж байна. Баярлалаа. Хашиг тэнд байна. Сэрэ. Ай. Монгол гуяр. Монгол гуяр. Монгол үхрийн борцсон. Монголын луванг юж жэнэ. Халимгийн одоо далайн улан бааtruуд, Монголын баатармууд ийгээр дэлхийг дийлсэн болж байна. Хураасан болж байна. Яг ихлэг Монгол улс, халимаг улс, өрд улс. Ойрхон элгэн болж байна. Тийм. Гоё байна. Хүчтэй. Амттай. За, тэгээд би нэг уриалга хийх гэж байна. Одоо ингээд зун болж байна. Одоо ингээд хүмүүс маш их ийш тийшээ гол ус нуур уул хайрхан Амархаар явна. Хангай говьдоо ингээд сайхан байгалаар нутгаараа явж байна. Тэгэхээр зэрэг энэ сайхан шөлийг аялал зуваалгандаа бол хэрэглэхийг уриалж байна. Энэ сайхан цэвэр байгалийн бүтээгдэхүүнийг үр хүүхдүүддээ өгөөрэй гэж уриалж байна. Тэхээ. Монгол баатруудын, Монголын өвөг дээдсийн алтан өв болсон борцтой шөл Мандан Бадртугай. Тэхээ уриалж байна. Тэхээ хүрээ хүрээ. За, ингээд Лижи Гараев дүүдээ уран бүтээлийн ихэ гэдэг одоо өндөр амжилтыг ерөөж байна. Халимаг болон ахан дүүст одоо энэ Монгол сайхан нутгийн мэнд, бидний мэндийг хүргээрэй. Биднийг сайн байна гэж хэлээрэй. Бидний өмнөөс одоо одоод очиад бидний өмнөөс олон халимаг ахан дүүсийг ингээд тэврээрэй. Амжилт хүсье. Тэгээ. За. Баярлалаа. Эрхэвшгээлнэ танай мэнд. Халуй Монгол байгаль их бүтээв.